Ер нь бол дэлхийн эдийн засгийн байдал бол хүнд байгаа л да. Яг ер нь бол 2020 онд 3% агшиж 2021 онд 4.8% өснө гэсэн юм таамаглалаа. Монгол улсын эдийн засаг бол дэлхийн эдийн засгийн нэг хэсэг 0.1% одоо эзэлдэг гэж байгаа шүү Монголын эдийн засаг, дэлхийн эдийн засаг. Тэгэхээр бол дэлхийн эдийн засаг болж байгаа өөрчлөлтүүд бол Монголын эдийн засагт бол тодорхой хэмжээгээр нөлөөлж нё гэсэн юм зүйлийг. Хөрлбаатар саядын нэгтгэрээ сая нэг хэд хоногийн өмнө хэлсэн үг надад их таалагдсан юм. Монгол улсын ирээдүйг их том харьяа, эдийн засгийг том харьяа гэж том хармаар байна. Энэ төсөөлөлд өөрчлөгдсөн том хармаар байгаа байхгүй. Энэ 7.2% өснө гэдгийг бол би бас боломжийн гэж ингэж үзэж байгаа. Цаашдаа 22 ондоо 4.4 болж буураад, за 23 ондоо 6.5 болоод ингээд энэ хүрсэн төгсгөөс буураад байгаа. Тэгэхээр энийг бол бас өдрөг гэж одоо үзэхгүй л байна л да. Яг ийм байдлаар ингээд энийг жилд нэг 11-аас 12 тэрбум төгрөгийн төсвийн орлоготой явах бол монголчуудын амьдрал их өөрчлөлт гарахгүй. Яг л одоо өнөөдөр ямар байна? Өнөөдөр амьдрал ямар байна? Ийм л байдалтай байх юм байна. Тэгэхээр бид чинь бол агуу их потенциалтай болж шүү дээ Монгол улс өөрөө. Энэ потенциалыг одоо ашиглах ямар боломж байдаг юм бэ? Гэсэн ийм ата зүйлийг л хэлэх гээд байгаа юм л да. Манай худалдааны гол түншлэг бүгдээр нь Хятад улсын эдийн засгийн 2020 онд дэлхийн бүх улс хасах байхад бол Хятадын 1.2% өснө гэж байгаа. 2021 он 9.2% өснө гэж байна. Тэгэхээр энд бол эрэлт одоо их хэмжээгээр бий болох нэ. Тэгэхээр Монголын эдийн засаг бас нааштай нөлөөлнө гэсэн ийм зүйлийг одоо хэлэх гээд байгаа юм байна. Энэ сая төрийн өмчтэй компани талаар одоо дурдлаа. Энэ үндсэндээ 500-аар компани байдаг 360 тэрбум төгрөгийн алдагдлаа гэж. Монголчууд бол харамсалтай нь өнгөрсөн 30 жилийн хугацаанд ашигтайгийн төвтөгөө хөвчилсэн баг. Одоо ашиггүй нүлдсэн. Хөрөнгөний биржээрээ дамжуулдаг нэг хүнд өгчтэй. Хөрлбаатар сайдын сая бас нэгэлж байгаа энэ одоо хүчрэх үеийн хөвчлийг одоо хөвжлийн гол үндэс. Санал нэг байна. А гэхдээ төрийн хүчрэхийг бас өмчтэй ажихуун нэгжүүдэд дэмжих бас төрийн өмч, хувийн өмч хослолын одоо тэр юу бас тийчих юм шиг. Хөгжлийн загвар бол одоо энэ л дээ. Бид яриад байгаа загвар. Дан ганц бүх зүйлийг хувьд өгчихөд татвар ороогаад Монгол улс өгчихгүй. 30 жилийн туршлага бол бидэнд энэ гэж харууллаа. Ийм учраас энэ 500 гаруй компанийг хувьчлах чиглэлээр тодорхой санал оруулж шийдвэрлэх юм шаардлагатай гэдгийг одоо хэлэх гэж байгаа маа. Энэ 21-аас 23 онд ер нь хэрэглээний өсөлт ямар байх юм? Өрхийн хэрэглээний өсөлтийг яаж тооцсон бэл? Энэ тоог одоо хэлж өгөөч. Төлбөрийн тэнцэл одоо ямар байх юм бэ? 21 онд ямар байхаар одоо тооцож байна? Гуравдугаар судал одоо энэ оюу толгой төсөлд Монгол улсын эрх ашгийг хангуулах тухай энэ улсын хурлын тогтоол гарсан юм. Энэ тогтоолыг одоо ажлын хэсгийг би ахалж хэлэлсэн. За манай оюу эрдэнэ сайд оюу толгой төсөлтөд одоо гэрээ хэлцэл хийж байгаа гэж Энэ 21 он, 22 он, 23 онд оюу толгой төслөөс Монголын эдийн засагт ямар одоо хувь нэмэр орох вэ? Ингээд энэ тэнцвэржүүлсэн орлого нь 11.4 21 онд, 22 онд 12, 23 онд 12.7 гэхээр энэ төслөөс Монголд орж ирж байгаа орж ирэх нөлөө ер нь байхгүй шахуул байгаа гэж харагдаад байна. Их баг байх шиг байна. Байхгүй биш. Одоогийн төснөөс нэг өсгөөргүй одоо харагдаад байна. Тэгэхээр энэ төсөл бол дэлхийн их том агуу одоо Монгол байтгаад дэлхийд одоо үнэлэгдэх том төсөл. Энэ төслийн одоо үр ашиг За, Хурлаатар сайд. За, Баттөмөр гишүүний ирсэн энэ ихэнх саналуудтай бол 100% санал нэг байна уу? Ерөөсөө 100 эмч юм бодлоод яваасаа л гэж төгсөж байгаа гэдэг би мэрэн. За, оюу толгой бол эдийн засагт үзүүлж байгаа энэ хувь нэмэр нь бол нэг орлого бол нилээд өндөр хэвээрээ явж байгаа. Тэгээ цаашдаа энэ бас саяын ковидтой холбоотойгоор орлогын хэмжээ юу, тээвэрлэлтийн хэмжээнд бол нэх бол өөрчлөлт ороогүй гэдэг та бид бүгдээрээ бол мэдж байгаа хэвийн тустай замтай тэгээд энэ хэвийн бол гарч исэн зөвхөн нийт эрдэнэ төлөвлөр бол оюутан
Зэсийн бууралтын хэмжээг үл экспортын гаргаж байгаа бууралтын хэмжээнийх нь үл бууралтын хэмжээ бол нэг 8% байсан. Тэгээд энэ бол энэ явцгаа ер нь оны төсөл дээр гарч болов. За магадгүй нөгөө зэсийн үнэ өсөж байгаа толгой тоож явах нэмэгдээ явж байгаа гэсэн ийм бодолтой бол байгаа. Эдийн засгийн Монгол улсын эдийн засгийн потенциал их боломж их байгаа. Тэгэхээр энэ дээрээ л бид нэр эдийн засгийн нөөц боломжуудыг хамгийн оновчтой зөв арга хэрэгслэр одоо ашигладаг, хэрэгэлдэг энэ салбаруудаа л бид нэр хамгийн гол нь төлхөө дэмжиж хөгжүүлэх ёстой болов уу гэж бодож байгаа. Тэгэхээр дахиад хэле хувийн хүчтэй хувийн хөвшил хөрөнгө оруулагч нар байж ээж энэ ажлууд бол явна гэдгийг бол онцолж хэлмээр байна. Хилж байгаа зүйлтэй 100% санал нэг байна. Хэрэгдээний өсөлт бол үндсэндээ эдийн засгийнхаа өсөлтийг дагаад уялдаад явагдах байх. Яг нарийн төд төдөө хувь гэсэн яг тооцоо судалгаа бол одоохондоо над дээр алга байна. За бүгд нэр хятад улсын эдийн засгийг бол нэг 8% өснө гэж сая олон улсын валютын сан хэлсэн байна. 20 онд нэг биш 21 онд 8%. Тэгэхээр манай ах чинь бараг 80-90% хэдтэй холбоотой байдг учраас энэ өсөлт эргэж Монгол улсын эдийн засгт нөлөө үзүүлнэ гэж үзэж бид нар тооцоо хийсэн баг. За, Сүхбаатар гүшүүн. Алга байна. Санхүүгийн Ганбаатар гүшүүн.